Улсын хурлын дарганы захирамжаар байгуулагдсан дархлаажуулалтын тухай хуулийн хэрэгжилтэд хяналт тавих хамтран ажиллагчийг үр өгөх ажлын хэсгийн гишүүд өнөөдөр эрүүл мэндийн төвүүдэд ажиллаж дархлаажуулалтын явсан байдлаа танилцлаа. Чингэлтэй дүүргийн хэмжээнд дархлаажуулалтыг 6 цэгийн жүлтэй хийнэ. Өнөөдрийн байдлаар 5 дахь цэгийн нэг ажиллаж байна. Эрүүл мэндийн байгууллагын эмч ажилтан, онцгой байдал, цагдаа, хорог хэсгийн ажилтан зэрэг гамшигын голомтод ажиллаж байгаа. Зорилт бүлгийн нийт 8240 хүнийг дархлаажуулалтанд хамруулахар төлөвлөсөн байна. Өнөөдрийн байдлаар 3000 хүнийг дархлаажуулалтанд хамруулжээ. Одоо бол боломж нээгдэж байна гэж үзэж байна. Анх бол манай хүмүүс хэлж байна. Яг өдөрт нэг 150 хүн хий гэсэн тооцоол гаргаж ирсэн. Тэгвэл өнөөдөр 6 цэгээ 150-д өсгөхэд хэрвээ бид нар энэ ирчээрээ явал 750-д хүн чишэл хийх болцоо энэ цэгүүд нэгдснээр би болчихж байгаа. Ер нь бол зохион байгуулалтын асуудлыг чухал байгаад байна. Бид нар сая соёл туур эмнэлэг дээр очиж ажилласан харсан. Нэг иргэд ногдож байгаа цаг бол зарим тохиолдолд бол 50-60 минут болж байна. Ягаад гэвэл ажиглалтын өрөөнд сууж байна, асуумж бүглж байна. Тэгэхээр жоохон тодорхой хэмжээнд энэ асуумж бүглэх юм их хялбаршуулах цахим тэр нэгдсэн тэр системийг ашиглах тухай асуудал шаардлагатай юм байна. Цаг хугацааны асуудал бас яригдлаа. Тэгэхээр цаг хугацаатай нэг хүнээр бол нэг үндсэндээ бол нэг 30 минут зарна гэсэн. Энэ бол үйлдвэрлэгчийн өөрийнх нь зөвлөмж юм. Энэ зөвлөмжийн дагуу бид одоо бас энэ вакциныг Монголд анхудаа хийгдэж байгаа гэдгээр энэ их онцлог байна. Тийм учраас бид нар одоо ямар нэгэн байдлаар хүмүүс хашил хүндрэл урал өгөхгүй тийм учраас тэрнээс сэргийлж манай дараа үндсэндээ бол одоо нэг цагтаа ихэд 12 орчим хүн баг ажиллаж штэ нэг баг. Улсын хурлаас байгуулагдсан ажлын хэсгийн гишүүн Чимбүрэн ахалж гишүүдэд оюун чимэг, сүх хатар, одон туяа, жаргалмаанаар багтаж байгаа юм. Тэд Баянгол дүүргийн Ахмад имлэг, Хүүхдийн имлэг, улсын 2 дугаар төв имлэг, Сонгино Архан дүүргийн 1-р имлэг, Цэргийн төв имлэг, Халдар төчийн судлын үндэсний төв, Сүх хатар дүүргийн Эрүүл мэндийн төвүүдэд ажилласан юм аа.